Улсынд тогтоосон хатуу хөл хориг энэ сарын 23-наас цуцалж бизнесийн үйл ажиллагааг хэвийн үргэлжлүүлэхээр төлөвлөсөн. Үүнтэй холбоотойгоор халдварын тархалтын түвшин тогтоох, хэрэгжүүлэх үйл ажиллагааг зохицуулах, төр болон нийтлэх журмыг боловсруулан засгийн газар танилцуулсан байна. Ажил үйлчилгээ, тэдний онцлогоос шалтгаалан 13 төрлийн 57 үйл ажиллагааны чиглэл зайлшгүй тусгай нөхцөл шаардлага тавьж байгаа гэлээ. Цар тахлын цаг үед эдийн засгийн эргэлтийг таслахгүй тулд энэ сарын 23-ноос эхлэн бизнесийн үйл ажиллагааг хэвээр үргэлжлүүлэхээр шийдвэрлэж байгаа. Харин үүнд Улаанбаатар хот бэлэн үү гэдэг нь анхаарал татаж байгаа юм. Бүх салбарын үйл ажиллагааг нээхтэй холбогдуулан Батлаамгалын сайд сайхан бариэр ахлуусан ажлын хэсэг коронавирус халдварын тархалтын түвшин тогтоох, хэрэгжүүлэх үйл ажиллагааг зохицуулах төр зүрэн болон коронавируст халдвараас сэргийлэх арга хэмжээг зохион байгуулах нийтлэг төр зүрэн боловсруулж өчигдөр засгийн газрын хурлаар танилцуулсан байна. 134 блоко харьцсан идэвхтэй халдварын бүсээр харьцан учраас хотод дүүрэг дүүргээр нь санаа гарчиж байгаа. Тэгээ дүүрэг дүүргээр санаа гарчихлаар Улаанбаатар хот бол ер нь 2 сарын 23 гэхэд бол ер нь бараг шар ус болох байх гэж би бодож байгаа. Халдвартай хэрэгтэй төвж аваад за ингээ вакцинтай залхна. Яг чиглэл чиглэлээр хариуцсан олон хүмүүс орж энэ нийтлэг журам төр журам дээр сууж байгаа. Эрүүл мэндийн яамнаас Батлаамгалын яамнаас бас яг тэр чиглэлээр хариуцсан усууд нь орж байгаа. Энэ нийтлэг журам төр журам гаргавал бид нар кино театраа яг яах вэ? Яг хэд хүн байх вэ? Фитнес нь яаж орон зайгаар дэр чийх юм? Ямар цай барих юм? Ямар халдваргүйжүүлэлтийн дэглэмээ барих юм? За эми сан нь яах юм? Өсчин гоо сайхан нь яах юм гэдэг. Ер нь бүгдийн л зохицуулсан журмыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өгсөн зөвлөмжийн хүрээнд тэрэнд нийцүүлээд ер нь өөрсдийнхөө энэ Улаанбаатар хотынхаа хөрсөнд буусан ийм аргачлалаар бол гаргаж одоо бас бэлдэж байгаа. Тэгээ энэ аргачлал гарлаа 23-наас хатуу хөлөөрөө тавигдлаа. Тэгээ бид нар одоо хотынхаа энэ нийгмийн эдийн засгийн бизнес ажлыг бол яралтай одоо хэвийн хэмжээнд нь оруулах хэрэгтэй гэдэг нь байлсууртай л одоо зүтгэж байна. Эдгээр төр болон нийтлэг журмаар төрийн болон нутгийн захиргааны байгууллага иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанд халдвар хамгааллын дэгдлэмийг сахиулах, ажил үйлчилгээг хэвийн явуулах нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн байна. Ажил үйлчилгээ тэднийг онцлогоос шалтгаалan 13 төрлийн 57 үйл ажиллагааны чиглэл нь зайлшгүй тусгай нөхцөл шаардлага тавьж байгааг нэ. Харин эдгээр журмыг засгийн газраар батлагдсны дараа олон нийтэд танилцуулахар болжээ. Өзөгчдөө бид та бүхэнд хөтөлбөрийнхөө эхний хэсэгт өнөөдөр улс эх орны дотоодд анхаарал татсан үйл явдлын мэдээ сурвалжлагуудыг үзүүллээ. 25 цаг